За уул нь ерөнхий сайдаас асуух асуулт байсан юм шиг яах юм бол. Нэг. За хоёр. Гэхдээ одоо манай ерөнхий сайд нэг хандлага бол яалтай. Бид 11 үйл аваараа бүгдээрээ сууж байна. Тэгэхэд энэ ард энэ намынхаа ямар байна? Бас арийн асуудал ингэж хандж болохгүй байхаа нөхдүүдээ. Энэ ард түмэн чи хараа сууж байгаа шүү дээ. За яах юм ерөнхий сайдаас дараа нь асуух юм уу? Хурал дараалгачаа. Тэгэж За тэгвэл тэр минь уусан байх юм. Тэр байгаан нөхдөөс нь асуучих. Уул яралтай орволч. Уул нь бол ямар эдийн засаг хүлээж авч ба ямар шоу хоолс орон хүлээж авч байна гэж ерөнхий сайдаас асуумаар байна. Сангийн сайд хариулж. За тэгээд энэ засгийн газар чинь хэр доктортой байх юм бэ? 4 жил болох уу? Өмнө та нар 60 тоглоо байхдаа эвтэй байхдаа хүчтэйгээл лоозон тавьж байгаа л 65 суудлаа авч ирсэн. За одоо сая бол хүчээ нэгтгий гэж яагаад 62 л боллоо. Тэгэл 32 33 ороод та нар хоорондоо муулцдаг. Бити ийм үзүүлэрээ эрэх төв жилд. За тэгээд энэ засгийн газрыг байгуулахад боломж байлаа. Үнэхээр одоо манай монголчууд маш өндөр боловсролтой чадвартай болцоо. Яг Сингапурын засгийн газар шиг ийм хүмүүсийг бүрдүүлж ажиллах боломж байлаа. За гэхдээ энэ шин сайдуудыг бол мэдхгүй юм. Хуучин сайдуудаас асуулт асуунаа. Тэгээ ийм боломж бол хараахан бий болох чадсангүй л гэж үзэж байна. Гэхдээ тэгээ энэ хүмүүс маань засгийн газрын сайд бол ажил хийх бага зэрэгсэл ардын намынхны хувьд. А энэ одоо засгийн газар маань энэ 4 жилд яаж ажиллах уу гэдгээ сайхан харуулаарай. Цаг хугацаа харуулах байхаа. За би хэрэг эрх газрын даргаас асууя. Сайдаас нэр дэвшгчээс. За та өмнө ажиллаж байсан. За хэд хэдэн удаа худлаа явлаа. Нэгдүгээр л одоо тэр ноолуурын үнийг 100 мянгаар доошгүйгээр авна гэсэн. Тэрийг авч чадсангүй. Зах зээл дээр нэг 50,000 орчим байлаа. Тэрний зөрүүг яах юм бэ? Хоёр. Тэр Эрдэнэс Монголын хуйцаа ард мөн эзэмшиж байгаа. Өнөөдөр одоо хувьцааны ноглол шиг 93,000 төгрөг өгөх ёстой. Энэ дээр зах зээлийн ханшаас болоод ийм өндөр үнэтэй зарагдсан байгаа. Тэр ашиг нь хэзээ өгөх юм бэ? Уулын сонгуулийн өмнө өгөх ёстой. Энийг өгөөгүй. Ингиж худлаа ярьдгийг одоо болиул зүгээр байна. За, хуульжуу сайдд нэр төвшгчээс асууя. За, та бол одоо нэг шудрах тав билүү? Эх оромж юу илээ? Тийм баг. За хамгийн гол юм бол хууль дээдлэх ээ. За өнөөдөр нөгөө шүүгч хараат тус байж чадчихжээ нү. Та чи юу лээ? 1 тэрбум төгрөний хадгаламжтай хууль усаар олсон тийм шүүгч байнаа гэсэн. Өнөөдөр шүүгч хараат тус байх ийм юм нөхцөл байдлыг бий болгож чадсан уу? Ямар байгаа вэ те? Тэр талаар та нэг хариулчираа надад. За сангийн сайдаас асууя. За өнөөдөр Юан 404 болчлоо тий. Монгол төгрөг маань ялаад байна уу? Юан ялаад байна уу? Энэ одоо цаашаа хэд үрэх юм бэ? Эрэх төр үнжил. За энэ ямар ч бага юм дэ энэ хугацаа. Уул нь одоо ард түмэн бол сайд болгоны нэг үрчлээ яриа тий. Салбар болгоныхаа сайдыг ямар хүн байх яах юм гэсэн жоохон мэдлэгтэй болчихвол зүгээр л байсан юм. Гэтэл одоо ингээд бөөнөр нь бараа талж байгаа юм шиг. За, засгийн газрын эрх газрын дарааны төвшсөн усан намсрын оюутан сайд асуултанд хариулнаа. За, баярлалаа. Асуултанд хариулъя. Яг энэ парламентыг нийгэм миний ойлгож байгаагаар сүүлийн 30 жил дотор хамгийн бодлогын мэтгэлцээний парламент байх болов уу гэж их найдаж байгаа юм лээ. Дандаа нэг юм уст төрцөн хатгсан нэг юм утгагүй ярианаудаас залхсан юм билээ шүү. Монгол улсын парламент өнгөрсөн 30 жил ийм байсан. Тийм учраас таны энэ өдөө хатгсан асуулт нь ч гэсэн миний хувьд бас хариулъя гэж бодож байна. Эдийн засаг амаргүй хүнд нөхцөл байдал донд байгаа. Энэ байдал дондаас бид нэр хамтдаа гарах ёстой. Цар тахалтай холбоотой энэ асуудал дээр Монгол улс өнөөдрийг хүртэл
Юутэж дотооддоо алдаагүй явж байгаа царийн ганц ус болж чадсан. Энэ амжилтаа бидний хувьд даван тулах ёстой. Эдийн засгийн хүндрэлээс бид нар ингэж гарах ёстой. Шүүхчийн хараат бол шударга байдалтай холбоотой асуудлыг засгийн газар хариуцдаг вэ? Шүүхийн ястуудтай холбоотой асуудлыг ерөнхийлөгчөөс асуух ёстой. Та энийг ирэх биш парламентод хоёрдугаар сонгогдож орж ирсэн үеийн үед хуулиараа мэдэх учиртай гэж бодож байна. Тэгэхээр ийм одоо анхны одоо чөл бол ингээд нэг юм хуралдаан дээр төрүүлж гисэн би бас таныг ажилсан. Хэдүүлээ одоо нэг юм утгагүй уус төрчлөөс болёо. Бодлогын мэтгэлцээнээр асуудлыг шийддэг бай. Муу бол сайн гэж битгий хараач ээ. Ийм байдлаас залхсан байна. Олон олон асуудал байгаа. Шударга ёстой холбоотой асуудлыг ярьж байна. Энэ асуудлаа намаасаа эхлэе. Гамбат гэшинэ би танаас энийг хэрхэмлэн хүсхийг хүсэж байна. Асуулт чинь хариулаа явж байна аа. Та өөрөө л ийм асуулт асуусан учраас би танд яг адилхан хариултыг л өгөө явж байна. Ноолорын асуудалтай холбоотой асуудлыг та сайдаас нь асуу. Худлаа ярьсан зүйл байхгүй. За Нямбат хуульч дотоод төргийн сайд нэр дэвсэн Нямбат гишүүн шүүхийн тухай хуулийг мэдэхгүй байх шиг байна. За баярлалаа. Өнгөрсөн жил Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах явцад шүүх эрх мэдлийн бүлэгт 3 зүйл залт өөрчлөгдсөн. Нэгд нь хуульчдаа шүүгчдийг шилж сонгодог байгууллага болох шүүхийн ерхий зөвлөлийг хэрхэн бүрдүүлэх талаар үндсэн хууль нэмэлт өөрчлөлт орсон. Хоёрт нь шүүгчийн бүрэн эрхийг төдгөлзүүлдэг бүрэн эрхийг нь дуусгар болгох ийм эрх бүхий шүүгчийн сахилгын хороо гэдэг байгууллагыг үндсэн хуулийн байгууллага болгож үндсэн хуульд хуульчилсан. Гуравт нь шүүхийг тойргийн зарчмаар байгуулах энэ боломжийг нээж өгсөн. За энэний дагуу Монгол Улсын засгийн газраас шүүхийн тухай багц хуулийг бүхэлд нь нэгдсэн кодекс төржүүлэн нэгтгсэн хуулийн төсөл болгон их хурлд өргөн барьсан. Одоо энэ их хурлын дараагийн чуулганаар хэлцэх хамгийн чухал асуудал бол энэ шүүхийн тухай хуулийг хэлцэх байгаа. Өнгөрсөн парламент хэлцэх хэсгийн шийдэд ингээд завсарласан. За мөн зэрэгцүүлж Монгол Улсын ерөнхийлөгчөөс шүүхийн тухай багц хуулийг бас өргөн барьсан. Хууль зүйн байнгын хорооны хуралдаанаар ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулийн төслийг хэлцэх явцад хууль санаачлагч зэрэгцүүлэн хэлцэх боломжгүй гэж саналаа өгсөн. Үүний дагуу хууль зүйн байнгаараа ерөнхийлөгч өргөн барьсан хуулийн төслийг хэлцэх шаардлагагүй гэж үзсэн байгаа. За энийг бас чуулганы нэгдсэн уралдаанаар эцлэх юм шаардлага байгаа. Тэгэхээр энэ шүүхийн тухай шинэ өргөн барьж байгаа хуулийн төслийн гол агуулга бол таны асууж байгаа асуултанд нэлээд их том хариулт болох байх. Өөрөөр хэлбэл бид нар улс төрчдөөс хараат тус байдлаар хуульчдаас шүүгчдийг сонгон шалгаруулдаг энэ тогтолцоо руу шилжих юм агуулгаар энэ шүүхийн тухай хууль бичигдсэн байгаа гэдэг хэлээ. Баярлалаа. За Хүрл Батарч сонгийн сайд нэр дэвсэн Жимдэг Хүрл Батарсад. За Гамбат гишүүн асуултанд хариулъя. Ер нь эхний 6 сарын байдлаар бол төсвийн орлого 1.2 их 80 төгрөгөөр тасраа явж байгаа. Яг үүний 50% нь экспортын буралттай холбоотой байгаа. Тэгээ би энэ экспортын буралттай холбоотойг тоогоор нь танд хэлээд өгье. За ер нь өмнөх 2 жилийн одоо хугацаанд бол эхний хагасчлалын байдлаар бол нэг 18 орчим сая тонн нүүрс гарчдаг байсан болол одоо нэг 8.7 сая тонн нүүрс гарцсан байгаа. Энэ бол цэвэр нөгөө тээвэрлэлтээс холбоотой. Хил дээр үйлчилж байгаа нөгөө 20 цэрийн горимттой холбоотой одоо ийм бууралт байгаа юм. Эндээс бол яг нийтдээ нэг 332 тэрбум төгрөгийн орлого буурсан байж байгаа. За хоёр дахь экспортын одоо холбоотой бууралт бол зэсийн үн. 6,000 гарантаа яваад идэг байсан зис бол 5,000 руу одоо унаад ирцэн явж байгаа. Тэгээ үнтэй холбоотойгоор зэсийн үнийн буралт бол нэг 137 тэрбум төгрөгийн тасалт бол гарчаад байгаа. За 3 дахь экспортын уналт бол энэ газрын тас экспорт бол үн буусан. Та бүгдээрээ мэдж байгаа. Дэлхийн даяараа нефтийн үнийн одоо нефтийн үн буурсан. За үнтэй холбоотойгоор 73 орчим тэрбум төгрөгийн буралт байгаа. За юаны үнийн
аншиг та асууж байна. Яг өнөөдөр бол нэг экспортын орлогын өнөлт буурлт нь импортынхаа буурлтаас илүү өндөр байгаа тул учраас ханшин дээр тодорхой хэмжээний одоо дарамт ирж байгаа. За энэ хэмжээгээр бол одоо ханш хөдлөж байгаа. За ханшны хөдөлгөөн бол нэг 3-5% дотор бол хөдлөөд явж байгаа. Энэ бол эрүүл одоо зүйлээ гэдгийг би хэлмээр байна. Ялангуяа энэ одоо коронавирус одоо ингэж гарна гэж одоо тааж мэдсэн үн энэ хороо дэлхий дээр ширгэж байхгүй болов уу гэж бодож байгаа. Дэлхийн улс орнууд ч гэсэн бас муу ялгаагүй адилхан ийм асуудлууд тулгамдаад байгаа. Тэгэхээр бид нар энийг бол даван туулах, хохирол багтаа, за хохирлыг яаж одоо шийдэх үү гэдэг ийм шийдэлтэйгээр явж ажиллаж байгаа. Эдийн засгийн хувьд бол тэгтлээ унаад насаагаад унчихсан хүндрэл бэрхшээл гараад ирчихсэн юм шиг ийм байдалтай бол ойлгохгүй байхыг одоо хүсье. Баярлалаа. Ер нь дэлхийд зөвхөн Монгол биш дэлхийд даяараад энэ цар тахлын үед хямрч яана л да. Тэнд баярлаад өвчтэй байх шаардлага байхгүй, харин хүчээр нэгтгэж энийг яаж давах вэ гэдэг асуулт. Тэгээ үндсэн хууль уншаад, шүүхэн тухай хуулийн төслийг уншаад, тэгээ шүүхийн хараа тус байдлын талаар ажлын хэсэгт гамтгш болж ажиллаарай. Тэгжээ чинь шүүхийн хараа тус байдлыг чинь шийдвэрлэнэ. Одоо ингээд усан цэрэнгийн их хэмгшүүл усан цэрэнгийн их хэмглэн асуулт асууж өгөх. За Монголын ард түмэн